гарчиг. Агшин. Таны амьдралын агшин бүрийг үгээр илэрхийлдэг урлаг нь яруу найраг. Яруу найраг хүн бүрийн зүрх сэтгэл, оюун санаанд өөр өөрийн өнцгөр тусдаг. Монголын шинэ үеийн залуу яруу найрагчдын үгээр илэрхийлсэн хайр, эрх чөлөө, ганцаардал, хүлээлт, хот, цас, намар, ах уй, үхэл, аав ээж, үр, байгаль, залуунаас эх орон, агшин бүрийг онцолж байна. Хөтлөгч Ямжав, зул гэрэл, оч гэрэл. Яруу найраг бол их хэлний дархлааг дэмжигч ань сүнсэн юм. Агшин. Миний шүлгийн зохиогч яруу найрагч бол Ороолонгийн элбэг төгс гээд яруу найрагчийн Улаанбаатар гэсэн сэдвтэй шүлэг байна. Дуу чимээ ихтэй энэ л хотынхоо дугуй толин нүрэнд хичнээн их хайртай вэ. Хаяа тэр толинд өөрийнхөө хачин гунигтай төрхийг олж хардаг гээд одоо эхлэж шүү. Цоочтой хаалга нээлттэй цонх бүрээс нь цочих, айх, түгших мэдрэмжээ сэргээн сандаг. Улаанбаатар бол ууж агсансан ир улс төр ярьж хямдхан янжуурынхаа утаан цаанаас харагдхаа байсан хорооллын давчуухан уушийн газар. Улаанбаатар бол орцны дуу сонсож онгоцны үйлчлэгч болно хэмээн мөрөөдөж өссөн охидын богино банзлын хормойд наалтсан бох. Улаанбаатар бол мөсөн уул мөргөж аажмарж ивж буй асар том хөлөг онгоцны аврах жижигхэн завин дээр сууж ирээдүйнхээ талаар төсөөлөлгүй гагцхүү ам гарахын хүсэлтэд авцсан сахалтай бяцхан жаал. Улаанбаатар бол өвгөн нисгэгч бүхээгэндээ цус харган талиж өрөвдөлтөд зорчигчд өмдөндөө тавихтаа хэрхэн уул мөргөн дэлбэрч хідэн аймд гарахаа таамаглан суух иргэний нисхийн хугацаанд дууссан онгоц. Улаанбаатар бол тамираа тасартал хашгираадч хинч олд сонсохгүй их элсэн цөлийн дунд төөрч халуун наран тухайн балартан хаашаа зүглэхээ мэдхээ байсан жуулчны өрөвдөлтөй амьдралын хорон бүрийг гэрчлэх өврийн дэвтрээс тасарч унсан жижигхэн цаас. Заримдаа Улаанбаатар дайны талбар мэт эмх цэгцэхгүй шархтагсад нь байшин хашааны нүмер бараадан тэрийн хөвтөж тэнгэрээс гинт бурхны гар сарваан аягтай ус төхүүлэхийг хүлээн суух залхуучуудын бүхэл бүтэн айрмыг бие дээрээ тэжээгч нүсэр том аалз. Дуу чимээ ихтэй энэ л хотынхоо дугуй толин нүрэнд хичнээн хайртай вэ. Хаяа тэр толинд өөрийнхөө хачин гунигтай төрхийг олж хардаг. Цоочтой хаалга нээлттэй цонх бүрээс нь цочих, айх, түгших мэдрэмжээ сэргээн сандаг гэд шүлгийн ихэнд байсан мөртөө дахиад оруулдаг. Төгсгцэн. Тэгээ нэлээ хүнд байдлаар төгсгцэн байна тий. Тийм сэдвийн хувьд ч гэсэн ер нь бол яг уу яг унган хотын ч юм уу хүмүүс бол анзаарахгүйгээр байж магадгүй одоо их сайханд налгар 50 газар байсан хүмүүс орж ирээд их багширсан шахуу байдалд ороод тий нэгсэн доо тасаагүй байдалтай хүн орохоор их твдэж тавгөрхдаг шиг тийм мэдрэмжээр битсэн баг. Дээрээс нь бас миний өөрийн өнцгөр ингээд харах юм бол хүн яг ингээд үнэн үгний өмнө балмагдтiin байна. Тийм үнэн үг сонсохоор айгүй хэцүү байдаг шиг ингээд яг л ингээд үннийг хэлсэн юм шиг нөгөө талаараа тий сайхан тал байлгүй яг хөөхтэй бүх зүйл нөгөө өөр тал гэж байдаг болохоор тэр талын илүү олж харж байгаагүй зүйлүүдийг битсэн юм шиг санагдчих. Айгүй гоё шүлэг байна тий. Гоё шүлэг байна тий. Тэгээд бүх зүйлийг л яг ингээд нүдэн тарагдчих. Ямар ч өөр зүйлийг ингээд бодож тунгаах гэхээс илүү ингээд уншихад нэрэл одоо ингэдэг тэгэл яг байдаг. Бас зарим нэг зүйлс гээд тий. Их олон бас мэрэгжлийг дурдж тий. Магадгүй нэг хотод тэр мэрэгжлүүдийг эзэмших одоо боломжтой учраас магадгүй тэр нь бас хүн бүхний нөгөө мөрөөдөл байдаг гэдэг утгаараа их олон талаас нь олон өнцгийг олж бас бичсэн тийм шүүмж талаас бас айгүй бичсэн байна. Тэгж л харлаа. За би шүлгээ уншиж сонирхуулъя. Миний хот гэдэг нэртэй Бат чулууны Эрдэнэ салон гэдэг
шүлэгчийн бичсэн шүлэг байна. Миний хот маш сонин үнэртэй, олон давхар байшинтай. Би 7 давхарт амьдардаг. Миний нэрийг зүүн, баруун дөрвөн зам, зүүн салаа, нисэх, вокзал, бөмбөгөр, баян хушуу гэдэг. Энд норов банзад Эминем 2 адилхан. Тэнгэрэн шар тэндээс ногооноор мандаж, цагаан бороо ордог, цасны хар, өтгөн кофе шиг манан татаад өглөөний сонин амттай. Өнгийн бөмбөлгүүд агаарт өлгчгсөн юм шиг хүмүүс нь имзэг. Энтхийн иргэд үнсэн саарл өнгөтэй. Тэд заримдаа тесэрт дэлбэрдэг. Тагтан дээрээсээ нисэх гэж үсрээд тэнгэр рүү биш өөр тийшээ унснаас тийм золгүй явдал болсон тухай зарим сонинд бичдэг. Амьдрал энд их сайхан байгаа. Алхан бүрт тэр нь мэдрэгдэнэ. Мөдгөн яг Деважин шиг болгоно гэсэн хотын дарга зарим хүмүүсээ саяхан тийш нь явуулсан гэсэн тэдний эргэж ирэхийг бид тис чадан хүлээж байгаа. Бид танилуудаа хүртэл таньдаггүй. Гэхдээ манад мэдлэх ёс хачин их хөгцсөн. Хүн бүр ёс юм шиг хүйтнээр инээмсэглэн толгой дохино. Олон авиа, олон дуу чимээ, олон хашгирна, олон хүмүүс онцлог нь хинч давж хашгирч чадаагүй миний хот. Маш сонин үнэртэй, олон давхар байшинтай, би 7 давхарт амьдардаг. Миний нэрийг шат, хан, дээвэр, туурга, хаалганууд хонхны товчлуур цэвэр бохрын шугам гэдэг юм. Маш өвөрмөцтэй сонсож байгаагүй. Шүүмж тал руу гал Тийм. тухайн нөхцөл байдал өөрт таалагдахгүй байгаагаа илэрхийлсэн юм шиг. Тэгээ нөгөө юм энгийн зүйлсүүдийг шууд тоочод ингээд бичсэн байгаа байхгүй тий. Зүүн дөрвөн зам, баруун дөрвөн зам, зүүн салаа гэл. Тийм. Бид нар норов банддгүй Эминем 2-нд ижил Яг ижил гэдэг бас айгүй харин тийм гарч ирж байгаа. Тийм байна. Хуучин байсан бүхэл одоо зүйлүүд нь бас байгаад байгаа учраас тий өөрчлөлтийг нь бас хараад дурдаад байгаа юм уу гэмээр бас сонсогдож байна л да. Бүхэл зүйлүүд нөгөө ижил байгаад байна гэдэг утгаараа харуулад байгаа юм уу? Ер нь бас орон зайны хувьд их тавчуухан байгаа гэл илэрхийлээд байна. Нэг юм бухимдал мэдрэгдээд байна. Тийм тэгээд яг нөө шүүмжилжсэн бас нэг юм нь болохоор ингэсэн байхгүй нөө мөдгөн яг Деважин шиг болгоно гэсэн хотын дарга зарим хүмүүсээ саяхан тийш нь явуулсан гэсэн гээд бас энэ хэсэг бол айгүй их сонин байгаа байхгүй. Одоо бидний нөгөө өдөрт болгоно л нөгөө сошиал дээрээс хардаг яг үгс бас явж байгаа байхгүй. Яг миний нөгөө өмнөхөн дурдсан хэсэг бол яг наадах чинь би дурдаад байсан. Нөгөө хүлээлт их байгаад байдаг. Гэвч өөрчлөлт байхгүй байх гэдгээрээ бас шүүмж хэлж байгаа юм шиг тэрхэн одоо хэсэг нь надад бас айгүй содон сонсогдсон л доо. За бямбагчин шүлгийг сонирх. За миний одоо сонгосон шүлэг маань Ядам сүрэнгийн Баяраа Баатар хот гэдэг. За Улаанбаатар минь чи улаан арснаас минь илүү улбар тод өнгөөр сэтгэлийн гүнд гэрэлтдэг. Чи миний дотоодод хагцал хийгээд мансуурал чивэл нүглийн агаараар гагнаг данхан оршдог. Гэвч би чиний оюут мандлын дээгүүр гэрэлт далай дэгэн сахиусан тэнгэрүүд нисэлдэж амс хийх завгүй өмөх догшин зууны дээрээс алсад мартагдсан талын гүрний амьсгаа сэвэлцгийг сонсдог. Энэ хотыг гутамшгийн улаанд хосгоор урж бардам налын цагаан шохоогоор өнгөрсөн юм. Үнээрт талаас уурших мэт үгүй болох эсгий тоонотын сүнс урсан алдрах булангарт мөрнийхэн мандалд нисэлцээр байгаа юм. Чи бидэнд шавжнаас ялгаагүйг минь мэдрүүлснээс чивэл нүгэлтэйгээ энэ орон нүүр тулан учирсан. Яг л шоргоолжны үүр шиг өмх их орныхоо зүрхнээс яруусал харуулслыг нь сонсох гэж чамд хорогдох болсон. За ийм шүлэг байна. За энэ хүн шүлэг нь болохоор нэг тийм улаан өнгийг их тодтогоод улаан өнгөөр төлөөлүүлэн одоо илэрхийлсэн байгаа. Тэгэхээр нөгөө улаан гэдэг өнгө чинь өөрөө их тийм хүнийг татах бас их тийм содон өнгө зүүрлсэн юм шиг байна те бас их тэр өнгөөр Улаанбаатар хотыг зүүрлсэн. Тийм. Тэгэхээр тэр хүчтэй өнгийг харахлаараа хүн бас татагдаад тийм татагддагтай адилхан гэрэл дэрвэхэд гэж. Тэгэхээр яг өнгө гэдэг бас өөрөө тийм бас их хүчтэй байдагтай адилхан Улаанбаатар хот гэдэг өөрөө их тийм нүсэр том одоо нөгөө сүнстэй гэдэг байгаа юм шиг сүнслэг тэр байдал нь бас хүнийг татах тийм их хүчтэй юм уу? Магадгүй хот гэдэг өөрөө их олон амьд хүн ингэж амьдарч байгаа учраас их тийм одоо хүчтэй тийм бүхнийг одоо татах тийм удастай газар юм шиг санаа төрөд байна. их чөлөөтэй үгээ хэлэх боломжтой болсон тийм үе шиг санагдчихэв. Тийм дандаа магтанд дуулаад авах биш, дандаа гой сайхан тал нь харуулад авах биш.
Өмнөд чинь бас сул тал гэж байгаа. Тэрийг ингэж дэлгэж харуулах юм Шүүмжлэх. боломжтой болсон байна. Тэгээс залуучууд, наригчд маань, уран бүтээлчид өөрийнхөө бодлыг илэрхийлэх, үгээ илэрхийлэх тал нь илүү нээлттэй болсон юм байна гэж бас шүлгийн өдрөөс сонсох уншихад байсан гэж. юм байна. Нөгөө төсөөлөл болгон бас ингээд сайн муу талыг харуулад байна. Сайн юм байгаа ч гэсэн. Алгасаж болохгүй. Бидний амьдралд алгасаж болохгүй зүйлс бий. Дэлхийн уран зохиолыг 1500 номоор тодорхойлж болно. Гэхдээ тэдгээрээс яг үүндээ 150 л сод туурал байдаг. Тэрхүү сод 150-аас яасан ч алгасаж болохгүй 15 ном бий. Зохиолч, орчуулагч, аюулзаа бичгийн урлагт амьдралаа зориулсан хүндэт зочдын хамт жинхэнэ уншигчдын алгасаж болохгүй 15 номыг онцолж байна. Алгасаж болохгүй. Эмэгтэй хүн гол дүр нь болдог. Эмэгтэй хүний тухай хамгийн өвөрмөц замаануудын нэг юм эмэгтэй хүнтэй ярилцсан гэдэг өөрөө их чухал баг. Манай залуус ч гэсэн гоё санагдах баг. Тэгэхээр яг Флоберийн зохиол бол одоо дэлхийн уран зохиолд одоо бичвэр дээр тулгуурсан уран зохиол дээр реалист уран зохиолын бол ерөнхийдөө салхийг хагалж орж ирсэн бүтээл гэж үздэг. За яагаад реалист гэж яриад байгаа юм бэ гэхээр яг юу зохиолыг реалист болгоод идэм бэ гэдэг нэг асуудал гарч ирнэ. За тэгэхээр реалист зохиол гэхээр л нөгөө одоо бид нар соцреализм гэж нэг бодоод байдаг шүү дээ. Тэгэхээр реалист гэхээр өмнө жишээлбэл зохиолын баатрууд одоо two dimensional гэж ярьдаг л да. Одоо нэг юм үйл явдал тэгээд тухайн баатрын одоо хийж байгаа үйлдэл тэгээд нэг зохиолын одоо нэг гол нөгөө деноминон гэж ярьдаг те одоо оргилцэг тэгээд нөгөө хамгийн сүүлд нь ингээд нөгөө зохиол ямар нэгэн байдлаар тайлагдаад тэгээд тайллаар бол дуустгаар бол онцлогтой байсан гэж ярьдаг те одоо грекийн жишээлбэл үлгэр домогч байт юм уу реалист зохиол яадаг вэ гэхээр нөгөө нэг 2D тийм баатрууд байсан бол анх удаа реалист зохиол маань 3D буюу одоо нөгөө дотоод ертөнцийг одоо хамгийн түрүүнд яаж нээж илрүүлж байгаараа бол ерөнхийдөө энэ реалист зохиол бол онцлогтой одоо нөгөө psychological гэж ярьдаг те сэтгэл зүйн одоо дотоод ертөнцийг нээж үзүүлж байгаа гэсэн. Ер нь хүн Эмма Бавари гэдэг хатагтай бол уншигчдад янз янзаар тусдаг штэ. Тэр тусмаа эрэгтэй уншигчдад бол нэлээд тийм нэг хөдөөний нэг доогуур зиндааны нэг тийм эмэгтэй юм шиг л тийм эмэгтэй уншигч эмэгтэй хүн уншиж байхдаа яг тэр хүний дотор ороод өөрөө зэрэгцээд амьдраад ирэх юм бол тэр хүн ер нь мэдээж үнэмшилтэй дүр. Гэхдээ яг зэрэг зиндаа нийгэмд хандж байгаа хандлагын хувьд ер нь ямар шүү хүн санагддаг вэ? Яг уншигч нар янз янзаар хүлээж авч болно. Гэхдээ яг нэг түгээмэл нэг ойлголт юу байгаад байдаг гэхээр миний хувьд бол жоохон төөрөгдсөн ойлголт гэж боддог л да. Эмма Бавариг бол нэг юм хөдөөний жижигхэн хот тосгонд амьдардаг нэг эмэгтэй. Тэгээд их юм тансаг гоё уран тийм амьдралаар амьдрах гэсэн эмэгтэй. Тэгээд даанч нөгөө ахуй амьдрал нь тэрнийг одоо тийм амьдралаар амьдрах боломжийг нь олгоогүй гэл ингээл тайлбарлаад тавьчих гээд байдаг. Гэтэл яг үндэ хэлэх юм бол Эмма Бавари бол маш олон одоо нөгөө нэг юм нуглаастай тийм дүр байхгүй. Их сонирхолтой дүр. Яг гэхээр энэ маань өөрөө 19-р зуунд бичигдсэн роман байгаа. 19-р зуун гэдэг бол ерөнхийдөө Францын хувьсгал явагдсан юм гэсэн. Францын хувьсгал явагдаад тэр одоо өмнө байсан тэр язгууртнуудын нийгэм ерөнхийдөө устан үгүй болж байгаа тэр одоо эхлэл гэсэн үг байхгүй. Язгууртнуудын нийгэм устан үгүй бий болж ийн үгүй болж ийн гэдэг чинь ердөөсөө л нөгөө нэг өмнө одоо домог түүх юу байдаг гэсэн бэхээр язгууртан хаад ноёдын л домог түүх байдаг гэсэн байхгүй. Одоо Ланселотын домогч байд юм уу, Артур хааны домог гэх юм гэлтэй дандаа ийм нөгөө их тийм одоо зориг одоо эд шид одоо ингээд жирийн хүний тухай зохиол бичигддэг. Жирийн бус, игэл бус тийм амьдралыг харуулсан дандаа зохиолууд байдаг гэсэн бол анх удаа реалист одоо энэ зохиолын эхлэлээр бол ерөнхийдөө тухайн нийгэмд гарч байгаа өөрчлөлтийг бол Флобер одоо эмэгтэй хүний дүрээр бол одоо буулгаж авч байгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр юу харагдаж байна гэхээр
нэг сонирхолтой юм, нэг талдаа романтик тийм дүр гэн тийм үү, романтизмын одоо гол одоо баатар Эмма Бавариагаа бол нөгөө нэг яг амьдраад байгаа орчин тойрон нийгэм ахуй амьдрал нь болохоор нөгөө буржуа гэж ярьдаг тийм одоо нөгөө эдийн засгийн эдийн сонирхолтой тийм одоо материаллык тийм ертөнцийн дээр бол одоо бий болцсон. Тэгээд дээрэс нь одоо нийгмийн хувьд бол зохион байгуулалтын хувьд бол нөгөө фратернал буюу одоо нэг эрх тэгш гэсэн нэг тийм либерал үзэлтэй нийгэм бий болж байна гэсэн. Тэгэхээр либерал үзэлтэй нийгэмд маань нөгөө нэг хаад ноёд тий одоо тэр нөгөө нэг игэл бус амьдралыг бол яах нь хүмүүс итгэхээ болцсон үе гэж байна тий. Тэгэхээр ийм нөгөө итгэлээ алдсан тэр иж шид хаад ноёд шашин энэ бүх юмд итгэх итгэлээ алдсан ийм нийгэмд нөгөө нэг хуучны тэр одоо нөгөө нэг ид шид игэл бус амьдралд итгээд байгаа яваад байгаа бүхний эсрэг ингээд сүрөөд яваад байгаа ганцхан хүн байгаа байхгүй. Тэр маань өөрөө нөгөө Эмма Бавари байгаа байхгүй. Гой мөрөөдөлтэй тэрэндээ мөрөөдөлтэй игэл бус амьдралыг ингээд хүсээд байдаг. Гэтэл эргэн тойронд нь бүгдээрээ тийм хүмүүсүүд нь дандаа тэрэнд нь хүрэхгүй эдийн сонирхолтой тэр эмэгтэй тэр одоо идеалд хүрэхгүй тийм хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр одоо өнгөцгөн талаас гаднаас нь харахад бол тэр үнэхээр л нэг тийм тосгоны дорд тэнэг мөрөөдлөөсөө өөр илүү гарах чадваргүй, сонголт хийж байгаа сонголтууд нь ч гэсэн дандаа бүтлгүй, тэр нөхөр нь нэг бүтлгүй тэр хүнийг авч явах чаддалгүй амтан байсан, тэр нөхрөөсөө илүүд үзээд тэр уулзсан эрчүүд нь ч гэсэн бас нэг амиа бодсон нэг тийм өөдгөө за ерөнхийдөө эмэгтэй хүний хэрэглээ маягаар бодсон тийм эрчүүд таарсан. Тэгэхээр энэ дунд эмэгтэй хүн ер нь ямар байх ёстой юм бэ гэдэг хүн баг бодхоос өөр аргагүй болсон юм шиг байна. Би бол юу гэж боддог гэхээр Бавари хатагтайгийн хамгийн гол уншигчд нь эмэгтэй хүмүүс байдаг байхаа гэж боддог. Хэдийгээр Флабер өөрөө хэлэхдээ бол би энэ хүний дотоод ертөнцийн гаргахын тулд өөрөө дотор нь ороод баг өөрөө би Эмма болж байгаад битсэн гэж ярьсан боловч би одоо болтол тэндээс Флаберыг олж хардггүй энэ дүрээс яг л нэг тийм эмэгтэй хүний асуудлуудыг илүү олж хардаг. Ер нь эмэгтэй хүний яг гол асуудлууд гэдэг нь уран зохиолтой юу юм бэ? Эмэгтэй хүн би бас өөртөө чинь бас санал нийлэхгүй гэж болно. Яг тэгэхээр Флоберыг бол би яг Эмма Бавари гэж би яг хардаг. Ягаад гэхээр Эмма Баваригаар дамжуулаад Флобер маань тэр эмэгтэй хүний тийм одоо нэг дарлагдсан дүр байгаа шүү дээ. Тэр дүрээр дамжуулаад Флобер өөрийнхөө эргэн тойронд байгаа тэр одоо буржуа гэж ярьдаг тийм одоо явцуу сэтгэлтэй, шашинд итгэдэггүй, бурханд итгэдэггүй ч байт юм, ич хэдэнд итгэдэггүй, баатарлаг үүсэнд итгэдэггүй тэр нийгмийнхаа шүүмжлэлийг Флобер шууд бус аргаар эмэгтэй хүний дүрээр харуулж байгаа байхгүй. Тэгээд Эмма Бавари бол айгу харамсалтай бүр ингээд мадам Бавариг уншихаар бүр ингээд бачуурдаг штэ. Би бол жишээлбэл одоо өсвөр насндаа уншиж байхдаа ингээд бачуурж исэн байхгүй. Бүр ингээд амар гомдмоор, уйлмаар тий. Яагаад вэ гэхээр тэр чинь нөгөө нэг тэр эмэгтэйгээс үл хамааран нийгмийн одоо бүтцүүд тэр эмэгтэй бүх одоо амьдралынх нь эсрэг байгаа байхгүй. Яагаад вэ гэхээр нэг талдаа нөгөөдөг чинь дарлагдсан дүргэн тийм үү. Эцгийн гараас нөхрийн гар руу дамжиж очиж байна. Нөхрийн гараасаа нууц амрагуудын гар руу дамжиж очиж байгаа. Ирчүүд тэр эмэгтэйг ингээл хоорондоо ингээл дамжуулаад байгаа байхгүй. Дамжуулаад байна. Тэгээд тэр одоо тэр нөгөө бүтцээс ингээд нөгөө нэг гарах гээд нөгөөд чи эрхчлөөгөө ингээд нөгөө олох гээд тийм үү. Тэмцээд байгаа боловч тэр эрхчлөөг нь яах нь тухайн нийгэмд байгаа тэр value system буюу одоо үнэт зүйлийн тэр одоо тогтолцоон тэр эмэгтэйг тэр эрхчлөөг ердөөс ойлгохгүй байгаа байхгүй. Тэрнийгээрээ дамжуулаад нөгөө Флобер маань нөгөө талаасаа одоо нөгөө нэг тэр орчин үеийн нийгмийн том шүүмжлэлийг явуулж байгаа байхгүй. Тэр өөрөө нэг том мөрөөдөд байгаа боловч тэр нь амьдралд нь авцалдахгүй тэр өөрөө нөгөө л нэг хөдөөний юу хിവэрэ үлдлээ гэдэг харцнаас л хараад байгаа байхгүй би. Ягаад гэвэл би өөрөө уншихад бас хүйсийн нөлөө байдаг юм шиг байна. Уншигчийн хувьд бол би эрэгтэй хүний нүднээс уншаад байгаа байхгүй. Тийм болохоор би тэр Флабер өөрийгөө би Бавари гэж хэлсэн ямар учиртай гэхээр би бас л эрэгтэй хүний нүднээс харж байгаа. Би юу гэж харсан гэхлээр дүрийнхээ дотоод ертөнц рүү тэр дотоод ертөнцийг зургалсан бол маягийн штэ тэр эмоцыг ямар гоё байсан. Тэрэн рүүгээ өөрөө ороод ийм байвал яах вэ гэдэг юугаар бичснийг л би тэгж нэг харснаас биш. Яг чиний саяны ярьсан шиг гоё өнцгөөс тэгж хараагүй байхгүй. Ягаад гэвэл эмэгтэй хүнээр бусад нийгэм болон эрчүүдийн захирж байгаа тэр нийгмийг ингээд тоглоод тий биеиндээ дамжуулаад нөгөө нийгэм нь өөрөө эмэгтэй хүнд тохирохгүй байна. Тэр буржуа байна. Гэтэл өөрөө тэр буржуа нийгэм чинь өөрөө уг нь хэнийг хүсэж байгаа нийгэм шүү дээ.
одоо өөрөө мундаг буржуй хатагтай болох гэдэг байгаа шүү дээ манер. Гэвч тэр нь болчихгүй, амьдрал нь тийм боломж олохгүй бүх нөхцөл нь хааз. Гэтэл би бол энэнийг нөгөө чиний эмгтэй хүн шиг хараагүй учраас арай нөгөө өнгөцгөө харангуйтай буржуй болохыг хүссэн нэг юу гэсэн байдлаар хараад байгаа болохоор би нөгөө яагаад эмэгийн дотор нь орохгүй байгаа байхгүй. Тэр утгаараа наад Флобер чинь айгүй тийм гүн зохиолч байхгүй. Ягаад тэгэхээр өнгөцгөө харах юм бол хинч тэгээ ойлгож байгаа. Нэг хөдөөнөөс ирсэн тий нэг бүсгүй тосгоны амьдралаар тосгонд амьдарч ээж хотын одоо том гранд буржуа гэж ярьдаг тий. Гранд одоо тэр буржуа амьдралаар амьдрах гэдэг одоо яваад байгаа нэг өвдмөөрч юм шиг тий. Гэхдээ нөгөө талаас зохиол дээр жишээлбэл одоо хэд хэдэн юм юунууд гэдэг л да маш тийм бичил хэсгүүд гэдэг их сонирхолтой. Виктор Гюгогийн жишээлбэл Гюгогийн зохиолууд бол айгүйх дурддагддаг. Виктор Гюгогийн зохиолуудыг харах юм бол дандаа тийм баатарлаг туйсуудын тал одоо туйсууд дээр тулгуурласан зохиолууд байдаг байхгүй. Одоо Кин Артур, Артур хаан гэл тий. Тэгэхээр тэр зохиолыг нөгөө өсвөр насндаа уншиж исэн тэр эмэгтэй маань тэр баатарлаг амьдралыг хүсэж байгаа байхгүй. Романтик тий. Тэр одоо бүхнийг одоо ялан дийлэх чадвартай хайр сэтгэл. Тэр утгаараа бол Бавари хатагтаа бол эротик дүр байхгүй. Уран зохиол нэг жоохон ташаа ойлголт яваад идэг харагдтыг. Тэрний юу вэ гэхээр эротик дүр гэхээрээ л нэг юм одоо sexuality буюу одоо нөгөө бэлгийн тэр чиг хандлагатай андуураад байгаа байхгүй. Яг үүндээ хэлэхэд eros гэдэг маань өөрөө antiquity буюу грек латинын одоо тийм одоо яг утга зохиолд одоо ойлголт ямар ойлголт байсан бэхээр eros гэдэг маань өөрөө одоо нөгөө оюун ухаан сэтгэлгээ imagination-ээрээ одоо нөгөө хүнд татагдах гэдэг байна. Тэр утгаараа жишээлбэл нөгөө Эмма Бовари чинь нөгөө нэг дандаа нөгөө нэг буруу хүн дээр очиж дурлаад байдаг. Харахад л яг нөгөө нэг баатарлаг гоё юм романтик гэж төсөөлсөн боловч төсөөлсөн шал өөр хүмүүс болж таарад. Яс юм дээр ийм өнгөцхөн, хямдхан, явцуу одоо ойлголттой одоо явцуу сэтгэлгээтэй нөгөө Родольф гүн гэж байдаг тийм. Тэгэл нөгөө Леон харахад л их гоё тийм романтик жинхэнэ баатар дүртэй мөртлөө яг үндэ хэлэхэд бол зүгээр л жижиг пити буржуа буюу буржуа сэтгэлгээтэй хүмүүс байгаа байхгүй. Ерөнхийдөө энэ юу юм шиг байгаа. Бавари бол нэг төрлийн дотроо байж байгаа Дон Кихот юм шиг байна. Ягаад гэвэл мань хүн Дон Кихотныг элдв адал явдал хайгаал нөгөөдхийгөө бүгдийг байхгүй байгаа зүйлийг бий гэж бодоол тэгээд тэрэндээ хуурцсан ч гэсэн Дон Кихотын нэг мундаг чанар нь хуурцсан ч гэсэн тоохгүй байгаа байхгүй. Би өөрөө магадгүй хуурч байгаа мэдчихсэн. Гэтэл Бавари хамгийн өрөвдөлтийн би энд хууртна гэдгийг мэдээгүй. Би яг ийм юм болно гэж бодсон. Одоо жишээлбэл тэр Дон Кихот би энэ алтар гавья байгуулад өөрийгөө дагаж яваа тэр Санчата хөрхий ам болгох чинь гэж хизээч яг цаанаа бол итгээгүй. Зүгээр жүжиглж ийсэн. Гэтэл хиний хувьд бол Эмма Баваригийн гэдэг эмэгтэй хувьд бол тэр төсөөлсөн зүйл нь яг Дон Кихоттой адилхан боловч жүжиг байгаагүй. Тэр бүгдийг үнэнгээс хүлээсэн. Гэвч тэр хүлээлт хизээч ирэхгүй гэдгийг ухамсарлаж чадаагүй болохоор тэр хүн зөрчилтэй дүрс санагдаад байдаг надад тэр аахгүй. Жишээлбэл тэр хэрэг ухамсарлсан бол магадгүй тэр Анна Каренина шиг тийм мундаг сүрхий тэр хэдийгээр тэр хоёрын хувь тавилан аягүй адилхан дуусч байгаа боловч нэгнийх нь бол одоо бүр гарцгүй болоод аргагүйдээд итэл нөгөөх нь бол тэр баг хүндэтгмээр сонголт хийж байгаа юм шиг харагддаг шүү дээ тий. Тэгтэл магадгүй энэ дээр ажиллаад тустай энэ хүн эцсийн дүнд хөөрөстэй гарцгүй болоод энэ нийгэм энэ хүнийг ямар ч аргагүй болгочлоо гэсэн Флаберийн хийсэн үг ангууд магадгүй энэ дээр философи юмнуудаа нэмчүүл илүү өөр юм болох байх гэдэг Анна Каренинаас эцсэн юм шиг санагдав. Тэгээд одоо яг үнэндээ бол Флабер гэдэг зохиолч энэ зохиолыг бичээгүй бол Флабер болохгүйсэн. Ягаад гэвэл Флаберийн өмнөх бүх зохиол шал өөр. Бараг натуралист маягийн тий. Гэтэл мань хүн энэнийг бичснээрээ бүр аюу ондоо нэг жинхэнэ тий нэг ондоо төвшөнд хүрсэн учраас би нөгөө чинийхаас өөрөөр харчаад тийм байсан юм уу гэж гайхаад байгаа чи юу гэхээр би энэнийг бичснээрээ Флабер болсон учраас би Эмма Бавари гэж хэлсэн гэж би жишээлбэл зохиолчны амбицаар хараад байгаа байхгүй. Гэтэл эмэгтэй талаас нь харахаар аюу тийм өөрөм тийм ч. Тэгэхээр нөгөө эмэгтэй гэдэг зөвхөн тэр нөгөө хүүсийн гендрийн асуудал дээр бас хитрхи одоо нөгөө нэг ач холбогдол бас өгөөд хэрэггүй гэж би боддог. Яагаад тэгэхээр Флобер ч өөрөө Бавари ахгүй, Эмма Бавари ахгүй. Тэр нийгмийн шүүмжлэлийг
тэр тухайн нийгэм ямар аимшигтэй бүдүүлэг, балмад байгааг харуулж байгаа байхгүй юу? Тэ? А тэр бүдүүлэг, балмад тэр одоо буржуа нийгмийн гол шүүмжил маань одоо тухайн нийгмийн хамгийн их дарлагдсан тийм үү тийм дүр болох Эмма Бовари гэдэг эмэгтэй хүний дүр орж ирж байгаа байхгүй. Тэр эмэгтэй дарлагдсан хэрнээ нөгөө талаасаа цаагаараа маш том шүүмжлэлийг явуулж байна гэсэн үг л дээ тухайн нийгмийн. Би тэгээд түрүүний тэр Анна Каренина гэдэг бат дээр ярихад яг үнэндээ Толстой хэдийгээр маш ухаанаараа зодоолт одоо тэрэн дээр өөрийнхөө дүрийг нэг левэн болгож гаргаж ирээл тэгээд тэр чинь дунд нийгмийн болон үзэл санааны бүр амьдралын юуны тухай үнэхээр хүчирхэг мундаг армаа болсон боловч яг Бавари, мадам Баваритэй ингээд харахаар яг үндсэн мадам Бавари бол тийм мундаг том юм яагаад өмөртлөө бүгд байж идэг. Тэр нь их гоё. Тэр зохиолын тэр мууд гэж ярьдаг. Одоо тэр өнгө аяс гэж байгаа. Тэр зохиолыг уншихаар яагаад бид нар ингээд бачуурж байгаа юм тийм үү? Одоо ингээд тэр зохиолыг одоо өсвөр насндаа тэр зохиолыг уншиж байгаа эмэгтэй бол үнэхээр бачуурмаг байхгүй. Үнэхээр надад сонголт байхгүй нийгэм юм уу? Үнэхээр энэ нийгэмд чинь одоо чин үнэнч хайр сэтгэл гэж байхгүй юм уу? Баатарлаг үйл явс гэж байхгүй юм уу? Шашин бурхан гэж байхгүй бо. Үнэхээр амар аюу тийм нийгэм алдагдсан мэдрэмжийг төрүүлдэг тийм зохиол болохоор энэ чинь аюу тийм агуу зохиол болж байгаа. Тэрнээс гадна миний хувьд уншсан зохиолууд дотроос хамгийн үнэмшилтэй. Яг харагддаг тий. Одоо тэр нөхрийнх нь байж байгаа байдал, тэр хоёр нөгөө нөхөртэй нийлж араар нь тавиад байгаа хоёр эрэгтэйгийн байж байгаа байдал, мань хүний өөрийнх нь тэр бүхэнд сэтгэлийнх нь байж байгаа байдал ямар үнэмшилтэй. Тий. Дүрийн дүрслэлээр бол ерөнхийдөө Флобер бол маш мундаг тийм зохиолч гэж би хувьдаа боддог. А нөгөө талаас Флоберыг бол ерөнхийдөө сурвалжуудаас ингээ харж яхад одоо төгс юм бичих дуртай хүн байсан гэж байна. Тийм шиг байгаа. Ноороглол тэгэл нооргоо эргэж хараад ердөөсөө сэтгэлд нь хүртгүү. Нөгөө дүрийнхэн тэр нөгөө нэг дүрслэлүүд байгаа шүү дээ. Одоо жишээлбэл нөгөө хамгийн гой дүрслэл жишээлбэл нөгөө хин дээр орж иртээ. Месио Оме гэдэг нөгөө нэг шашинд итгэдэггүй нөгөө нэг авцэгчэн хүн байгаа шүү дээ. Тэр хүн тэр Омегийн тэр дүрслэл айгүй гайхалтай байхгүй. Бүр тэр хүнийг ингээл орж ирэл дүрсэлж байгаагаас нь л харахад л бүр ингээл Омег бүр ингээд үзэн ядмаар тийм дүрийг үл шууд бий болгож байгаа байхгүй. Хэдийгээр эрэгтэй хүн бичсэн боловч тэр эмэгтэй хүнийхээ талаас тэр харж байгаа тэр нөхрийн байдал бол үнэхээр нэг тийм өрөвлөмөр тий. Тэр ястай нэг чаавстаа гэмээр нэг тийм. Тэр эмэгтэй тэр дотоор юу болж байгаа бүр юу ч мэдэхгүй шүү дээ. Эмма Бовариг эхнэрийнхэн толгоонд болж байгаа юм үйл явдлыг нэг ч ойлгохгүй байгаа байхгүй тэр хүн. Тэгээд тэрнээс бүр өмнөөс нь ингээд за яайдаа гэмээр тий. Бүр санаа зовмоор гэх тийм. Тэгэл хэдийгээр тэр мэдээж тэр өрөвдөлттэй амтан гэдэг нь харагдаад бүр улам эхнэр нь араар нь тавиад улам өрөвдөлттэй байдалд орж байгаа боловч энэ яг өөрөө заслуушил энэ нэг тий. Тэгэхээс өөр одоо өөрт нь таарсан юу нь ирж ийн гэдэг яг хүн ингээ уншигч тэр нэг. Тэгэхээр энэ тэр Флоберийн нэг мундаг нь ингээд дүр болгоныг тэр өөрийнх нь байж байгаа царийг нь яг уншигчд харуулсан. Гэхдээ энэ зохиолыг уншсанаараа уран зохиолын яг уг чанар нь юу вэ гэдгийг манай залуучууд ойлгож авах маш боломжтой. Тэгээд хамгийн гол нь энэ чинь нэлээд тэр реалист мундаг арманууд доторх шиг тийм хитрхи хүнийг ядраах тийм юм байхгүй. Тэгээд харцангуй богинохон. Харцангуй богинохон. Тэгээд харцангуй богинохоноос гадна үйл явдал нь гоё. Тэгээд аюу амьдралтай. Тэгээд хүн уншаад явхад яг хөтлөө дотроо оруулцдаг болохоос хүнийг учиргүй эргцүүл шаардахгүй тий. Тэгэхээр энэ тийм онцгой авиасын шинж юм шиг байна. Жишээлбэл зарим зохиолчууд бүр заавал эргцүүлж мундаг байхгүй бол болохгүй хэмжээнд зохиолоо бичдэг штэ. Гэтэл энэ бол нэг эхэлчих юм бол баг хүн лав ярьж байгаа ч хамаагүй шүн хөвтөд дуусгачмаар тийм гоё хамттай. Яг нөгөө Толстойн зохиолууд чинь ингээл эхлэх гэж айгүй удна. Достоевскийн зохиол чинь маш зузаан эхлэх гэж айгүй удна. Яг тэгэхээр нөгөө тэр үед чинь бас нөгөө хууцын тоогоор нь цалин гонорарын өгдөг байсан болохоор эхлэх гэж нэлээд удна. Бид нар чинь Достоевский гэхэд хөрхийн амт гэрээ хийцэн. Тэгээд ийм зайтай гэрээ 2 сарын дотор ахиад өгөх хэрэгтэй болохоор л тэгээд. Тийм. А Флоберийн хувьд бол ердөөсө зохиолын эхнээс нь ахуулаад ер нь нөгөө нэг Шарлын дүрийг ингээл дүрсэлж байгаагаас эхлээл ямар тийм одоо нөгөө ядмаг одоо ядуу гэдэг маань зөвхөн нөгөө материаллык үүднээс шүү дээ. Доторх сэтгэлгээ нэг ядмаг тийм байдалтай байгаа. Өрөвдмөр үнэхээр
тийм нэг ер нөхрийн дүр орж ирж байгаа. Жишээлбэл тэр ямар гоё баяр хөөртэй очисон бүх зүйл нь норж унжин тий. Тэр норж унж байгаа бүх зүйл нь тэр хүний дотроос нь харагдаад хүн уншигч яг цуг норж унж байгааг айгуу сайн мэдэрдэг. Тэгэхээр тэр үнэхээр гоё. Эмэгтэй хүн уншин, эрэгтэй хүн уншин гэдэг бас өөр. Тэрийн их сонирхолтой зүйл. Эрэгтэй хүмүүс энэ зохиолыг бас уншаасаа гэж би аюу хүсдэг. Тэгснээр яг уу бас нөгөө нэг тэр ариун нандин сэтгэлээс гадна нэг юм баатарлаг сэтгэл тийм үү одоо нэг хүн чинь нэг яагаад ийм байх хэвээр гэж уран зохиолын гол байдаг учир шалтгаан нь болохоор justice гэж ярьдаг тийм шудраг ёс. Шудраг бус юм болцохоор л бид нар ингээд нэг жаргалтай төгсгөл болохгүй бол бид нар нэг юм дутцсан юм шиг нэг аягүй тийм харамсалтай тийм сэтгэл төрдөг шүү дээ. Тэрнтэй адилхан энэ зохиолыг ч гэсэн одоо манай эрэгтэйчүүд ч гэдэм үү те охтод бүсгүүчүүд одоо хөвгүүд унших юм бол бас тийм сайхан одоо юм байдгийг шүү. Илүү тэр одоо нөгөө нэг ахуй материалын амьдралаас өөр нэг юм те одоо үүсэд зорих тийм хүслийг бас өдөөх тийм боломжтой гэж би бодлоо. Жишээлбэл одоо энэ зарим зохиолч нь дууссаныхаа дараа эхэлдэг штэ. Мадам Бавари надад бас тийм зохиол юм шиг санагддаг. Жишээлбэл уншаад дууссаны дараа за энэ гурван адгийн хөгийн гурван эртээ таарлцсан хөөрхөн амьтан арай өөр эрэгтэй хүнтэй таарсан бол яах байсан бэ? Тэгэхээр магадгүй тэр аюу тийм мань хүнд хэдийгээр нөгөө нэг талаас нь харахад ингээл тэндээ унтсан энэ рүү орох гээд яваад байгаа тэр нь бүтлгүүтж байгаа нэг модны навч юм шиг харагдаж байгаа боловч нөгөө талаар тэрний тэр тэмүүлэл аюу гайхалтай. Магадгүй тэр хүнд нэг үнэхээр нэг тийм ондоон төвшний эр хүнд таарлцсан бол тэр аюу дээшээ гялцах байсан байж магадгүй. Үгүй ч байж магадгүй. Ингээд бодглохлоор тэр ер нь яах байсан бол гэж бодохоор маш тийм сонин. Яагаад гэвэл энэ хитрхи үнэмшилтэй болцсон дүр учраас өөр нөхцөл өөр хүн таарсан бол яах байсан бол өөрөө ирэхгүй бодож байна. Тэр эмэгтэй их сонирхолтой зөвхөн тэр нөгөө нэг би одоо физиологийн тэр одоо нөгөө нэг хүсэл тачаалыг одоо тийм одоо хүсээгүй байхгүй. Дан ганц одоо нөгөө нэг тэр буржуа соёл үзэгдэх тэр их том өнгөтэй гоё орчин нөхцөлийг хайж исэн бол тэр эмэгтэй жишээлбэл одоо нөгөө Парижаас ирсэн мундаг нөгөө нэг их сайхан соёлтой ганган Лионтай бол байгаа л байна. Нөгөө талаас зөвхөн хүсэл тачаалаа ингээл одоо тий хангахын тулд байгаад исэн бол нөр Родольф гэдэг нөгөө нэг хүнтэй байгаа л байна. Гэтэл аль алинтай ч тохирохгүй байгаа учраас энэ эмэгтэй бол яг жинхэнэ нөгөө нэг Эрос гэдэг төвшөнд тэр хайр сэтгэлийг ойлгож байгаа эмэгтэй гэж болж байгаа байхгүй. Эрос гэдэг маань одоо нөгөө оюун ухаан одоо сэтгэлгээгээрээ өөр юм хүсээд хайгаад яваад байгаа хүн байгаа байхгүй. Тэр утгаараа бол уран зохиол бичдэг зохиолч хүн гэдэг бол бас их эротик хүн гэж би боддог. Та л одоо сайн мэдэх байх та тий. Тэгээд одоо хамгийн гол нь тэр Эрос гэснээс ер нь яг нэг тийм дээгүүр гоё юмны юу оруулж байгааг энэ хин Флабер өөрөө бичгтээ бас их гоё яруу найраг байсан. Жишээлбэл зарим юмнууд нь за энд нэг бүтлгүй юм болох нь дээ гэмээр юмн дээр нь эхлээд дүрсэлж байгаа гэсгүүд нь дандаа нэг тийм тааламжгүй юмнууд болоо тий. Морин ингээд босгаал эсвэл одоо тэр юу яасан чинь цонхных нь нэг юм санаж унаат ч юм уу хатцсан юу таарлаад ч юм. Ингээхээр энэ тэр бүгдийн баг ингээд нэг бүрчлийн энэ Баваригаас түүгээд тэгээд жишээлбэл ийм дүрслэл гарсны дараа ийм үйл явдал болж ийн гэж жагсаах юм бол аюу сони юм гарч магадгүй. Тэр ялангуяа одоо жишээлбэл бичил хэсгүүдээс нь харах бичил дүр дээр нөгөө сохор нэг гуйлахчин хүн байдаг штэ. Нөгөө ямач ингээл нөгөө Руан руу очиод нөгөө нууц амрагтайгаа уулзчаал буцаал явах болгондоо нөгөө нэг тэр сохор нөгөө нэг гуйлахчиндаа дандаа таардаг. Тэгэхээр нөгөө сохор гуйлахчин зүгээр яг хуу сэтгэл зүйн үүднээс нь анализ хийх юм бол сохор гуйлахчин бол нөгөө Эмагийн нөгөө ёс суртахууны одоо нөгөө нэг дороитлыг бэлэгдэж байгаа байхгүй. Юмыг олж харах нүд нь байхгүй болсон. Байхгүй тэр ёс суртахууны дороитлыг нь харуулж байгаа байхгүй. Тэгэхээр нэг талаасаа нөгөө эмэгтэй маань их тийм сайхан оргил тийм сайхан хайр сэтгэлийг хүсээд байгаа хэрнээ нөгөө талаасаа ёс суртахууны хувьд бас нөгөө дороитлд орж байгаа гэдгийг тийм үү баг багаар нөгөө эмэгтэй чинь ингээл дороицсаар агаал ёс суртахууны бүр ингээ хамгийн сүлд доройтод хамгийн сүлд нөгөө өхийнхөө өмнө хөвтөж хахад цонхны доор нь нөгөө нэг л сохор гуйлагчин юм дуулаа сууж идэг байхгүй. Тэгэхээр юуг тэр бэлэгдэж гин гэдэг маань нөгөө эмэгтэй хамгийн сүлд тийм үү тэр амар гоё сайхан юм хүссэн боловч нөгөөх нь эсэргээр эргээд нөгөөх чинь яг нь суртахууны дороотолд оруулаад сүлдээ би сэтгэлийн дороотолд оруулаад тэгээд ингээд нөгөө хамгийн сүлд өгөхээр хэвтэж яхахыг бол
нөгөө гуйлах чинь дуулж байгаа байхгүй. Тэгэхээр тэр харахад тэр гуйлах чинь ингээд аимшигтай зүс царай аимшигтай харахад айгүй амар хүн ч гэсэн нөгөө Эмагийн дотоод сэтгэл нь бол сүултээ яг тэр нөгөө гуйлах чинтэйгээ адилхан болж байна гэсэн үг. Иймэрхүү символ тийм их баян шүү. Символизм тийм. Тэгээд ер нь тэр Бавари хатагтай маань өгч байгаа тэр зүйл нь ч гэсэн өөрөө их өөрмөц тэр төгсгөл. Жишээлбэл хүн за энэ хүн уншсан хүнд нэг сэтгэл төрөхгүй. Ямар ч сэтгэл төрөх боломжтой. Жишээлбэл зарим хүн яг ингэх гээд байсан. Ингэж л таараа гэж бодно тий. А зарим хүн ингэхгүй байж болох л байсан даа гэж бас бодно. Тэгэхээр ингэхээс өөр аргагүй байсан, ингэж л таараа гэж бодоол өнгөрөхөр байсан бол тэр зохиол юу биш. Гэтэл бүр аль нь төрөх боломжтой учраас энэ зохиол өөрөө үнцэн юм. Ягаад тэгэхээр тэр Бавари хатагтай ч нэг сонирхолтой эмэгтэй. Ягаад тэгэхээр зүгээр нэг тосхны эмэгтэй гэвэл бас зүгээр нэг тосхны эмэгтэй биш байхгүй. Бас сүрхий хүн шүү дээ. Тий, ягаад гэхээр тэр чинь хотод нэлээд одоо мөнгөтэй чинэлэг одоо эмэгтэйчүүдийн сурдаг сургуульд ингээд сурчсан боловсрал олчихсан Шарл Баваригийн хизээч одоо сөхөж уншаагүй зохиолуудыг нь олоод уншчихсан тийм эмэгтэй байгаа учраас тэр эмэгтэйг ингээд нөгөө нэг зөвхөн нэг dimension буюу одоо нэг одоо өнцгөөс ингээд нөгөө дүгнэхэд аюу хэцүү дүрлэлтэй. Мадам Бавари гэдэг тийм гоё бүсгүй дотоод ертөнцийн маш баялаг сонирхолтой үнэмшилтэй ийм романыг Флаберийн үнэхээр хосгүй сонгодог зохиолыг монголчууд Намсраа гэдэг хүний орчуулгаар Намсраагаа бол Франц хэлнээс нь орчуулсан. Одоо тэгээд бүр хуучны манай мундаг скетнүүд орчуулагчдын нэг энэ орчуулгаар монголчууд бүр бараг 50 жилийн турш их хэлээр уншиж байгаа гэдэг дотороо бас бахархмаар энэ нэвтрүүлэгт маань оролцож бас манай хайрт хатагтай Бавари минь тухай бас миний л өмнө олж харж байгаагүй бас анзаараагүй тийм содон өнцгөөс нь их гоё ярьж бас биднийг Баварид улам илүү шимтэх шалтгааныг өгдөөсөн туяада баярлалаа. Тэгээ цаашдаа ажилд амжилт хүсье. Анир Өнөг өөрөө яруу найраг. Их шиглэг аян дээр бүжих үгс юу илэрхийлэхээр сорин вэ? Угаяра бишрүүлсэн 15 дууны түүхээр рэпер 6 аялж нүүн жаз бэдтэй амьд хөгжмийн ертөнцийг эдэг. Бид дэлхийн нийтээр ойлголцдог ганцхан хэлтэй. Тэр бол урлагийн хэл. Дэлхийг анирдаг. Анир. Сайн мэцгэн гарчиг нэвтрүүлгийг та бүхэнд хүргэж байна. Өнөөдөр бид Лори Макканагийн The Bird and the Rifle гэдэг цомгийн The Bird and the Rifle гэдэг дууны талаар ярилцах гэж байна. Нэг эмэгтэй хүний хоёр хосын ингээд харилцааг тэр чигт нь харуулж байгаа. Яаж хосууд унж босч байгаа хооронд нь ямар зөрчлүүд үүсэж байгаа. Тэндээс яаж гарч байгаа болон голд нь ямар байдлаар буулт хийж байгаа, юу болж байгаа талаар гардаг юм. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэр төвхтэй харилцааны талаар альбом гэсэн үг. За энэний одоо энэ гол дуу болох The Bird and the Rifle буюу одоо шувуу болон ангийн буу гэдэг энэ дуу нь юуг харуулж байна вэ гэхээр хүн болгоны яг мэдэрч үтсэн нэг тийм мэдрэмжийн дотор байгаа. Жишээ нь буугаар бол маш юм зүрүүд аюултай, догшин эсвэл хүчрхэг эрэгтэй хүнийг бэлэгдэж байгаа бол шувуу бол үргэлж эрх чөлөөтэй байхыг ирмэлцдэг, маш сэтгэл хөдлөлттэй уян зүйлийн эмэгтэй хүнийг илэрхийлж байна гэсэн үг. Гэхдээ энэ хоёр яагаад хоорондоо хамт байдаг вэ гэхээр шувуу бууг маш хүчрхэг, аюултай, бадрангуй болохоор нь биширж бас айж хамт байдаг бол эсэргээрээ буу шувууг эрх чөлөөтэй, далавчтай, эмзэг хийгээд уян зөөлөн болохоор нь бие бингээ хайрладаг. Дууны хэсгүүд дээр ингээд харах юм бол хичнээн буу шууг айлгадаг ч гэсэндээ шувууны бүх дууг нь мэддэг. Эсэргээрээ шувуу буунд хайртай гих зэрэг үгнүүд гардаг. Тэгээ энэ дээр ингээ харах юм бол хамгийн харамсалтай юм юу гэдэг вэ? Бууч гэсэн нэг өдөр хүсэл мөрөөдөлтэй байсан, нисхийг хүсдэг байсан боловч түүнд далавч байхгүй. Түүний хувь тавилан бол нисэх биш. Харин эсэргээрээ шувууны хувь тавилан бол мэдээж нисэх. Дууны төгсгөлд шувуу нисэн оддог бөгөөд бууны хувьд бол харамсаад хоцордог.
За тэгээд дууны санааг бол манай Лори Маккена маш марзан байдлаар олсон байдаг. Хүмүүсийн маш сайн мэддэг Modern Family гэдэг sitcom байдаг. Түүндээс 6 дугаар сизон дээр Авган 22 би ингээд шувууны шивээс илгэн эсвэл би бууны хос шивээс илгэн гэж маргалдаж явах хэсгийг үзээд за ийм альбом хийж болох юм байна гэж бодсон байдаг. За ингээд Lori Mackenna, The Bird and the Rifle. There's a bird making coffee in the kitchen, and there's a rifle out back smoking cigarettes. He don't ever really feel like talking. It don't matter what she says. And the bird is always dreaming out the window, looking at that big wide open sky. And the rifle, he used to be a dreamer, but he wasn't meant to fly. Well, the rifle loves the bird when she's singing, and he knows every word to every song. And the bird, she loves the rifle 'cause he's dangerous, stubborn and strong. Something down on the ground won't let it out, it holds her in. And he's afraid if she flies, she'll never come home again. Something about the bird in her, spreading those wings, always brings the rifle out in him. One night when the autumn wind was perfect, the rifle drank his whiskey